Архангуул аймагт 1157 сурагч 12 дугаар ангид төгсөж байгаа юм байна. За Монгол улсад 200-аас дээш сурагч төгсөж байгаа сургууль ердөө 5 байгаагийн нэг нь манай аймгийн оюуны ирээдүйн цогцлбор сургууль өгөөд 213 сурагч 12 дугаар ангид төгсгөөр бэлтгэж байна. Энэ жилийн хувьд коронавируст халдварын улмаас танхимын сургалтууд явагдахгүй, тэл хичээл, захин хичээлээр дамжуулан сурагчид маань хичээлээ хийж байгаа юм а. Тэр дундаа SLT ерөнхий шалгалтад өгөх сурагчийн шалгалтанд илүүтэй анхаарах шаардлага тулгарч байгаа юм. Иймд аймгийн боловсрол соёл урлагийн газрын санаачлагаар аймгийн засаг дарга түүний тамгын газар хамтран 12 дугаар анги төгсөж буй эсэлтийн ерхий шалгалт өгөх сурагчдаа зориулан эмгэгтгэл бэлтгэсэн байна. Дус эмгэгтгэлийг оюуны ирээдүйн цогцлбор сургууль болон 4-р сургуулийн төлөөлөл багш сурагчдад өнөөдөр гардуулаа өглөө. Улмаар сургууль дус бүрт хүүхдийн тоогоор дус эмгэгтгэлийг хөрвүүлэх юм байна. За 4 сарын 15-ны хүртэл онлайнаар эсэлтийн ерхий шалгалтанд шалгуулагчдын бүртгэлийг бол хийж байгаа. Дархангуул аймгийн нийт шалгуулагчдын 88% нь бол өнөөдрийн байдлаар бүртгэгдсэн байна. За энэ хөл хорой тогтоосонтой холбоотойгоор хүүхдүүд маань одоо цахимаар багш нартайгаа онлайнаар холбогдож одоо эсэлтийн ерхий шалгалтанд бэлтгэж байгаа бол мөн аймгийн засаг дарга Насан Батын санаачлал дэмжлэгтэйгээр эсэлтийн ерхий шалгалтын 19 оны бүх судалгааны эмгэгтгэлийг одоо гаргаж сургуулиудаар түгээсэн нь бол их сайхан ажил боллоо. Би болохоор 4 судалгаа хичээл сонгосон. Тэгээд тэрийг тос тостон бэлтэж байсан. Тэгээд сая хөл хорой тогтоосон болохоор гадар ийшээ нам ахад их хүндрэлтэй байлаа. Тэгээд сая засаг дарга маань 2019 оны ийш гээд бүх ийшээ эмгэгтгэл намыг сая надад хартуулж өглөө. Тэгээд энд нь маш их баярлж байна. Баяртай байна. Аймгийн засаг дарга хэлэхдээ 12 дугаар ангид төгсөж байгаа хүүхдүүд өнөөдрийн манай боловсролын цар хүрээг илэрхийлэх болоод байна. Монгол улсын 21 аймаг 9 дүүргийн хүүхдүүдтэй өрсөлдөж оюуны чадхыг харуулах ёстой. Үлдсэн хугацаанд бид хамтран ажиллаж хичээж чадвал сурлагын амжилтаараа устдаа тэргүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Та бүхэндээ амжилт хүсье.